баярлалаа. Тэгээ энэ бас чухал хуулийн төсөл орж ирж байна. Яг гоо ерөн зүгээр энэ хууль хэрэгцээ байнгын ороодын тоог цөөрүүлбэл бид нэр бүтээмж болон хурд за энэ бодлогын одоо улсын хурлаас хилцэн баталж байгаа бодлогын уялдаанууд бас хангагдах байх ерөнхийдөө. Тэгэхээр энийг бол зарчмын хувьд бол дэмждэг гишүүдийн нэг байгаа. Тэгвэл яг би зөв хууль санаачд гишүүдээс асууя. Боловсролын байнгын ороог ер нь тусад нь үлдээх тийм болцоо байгаагүй юу? Хэрв яг одоо энэ нийгмийн бодлого боловсрол соёлын ухааны байнгын ороог байх гэж байгаа бол энийг одоо бас нэр томьёоны хувьд бас анхаармаар. Нийгмийн бодлого гэдэг чинь ерөнхий амар тийм агуулга харагдаад байгаа юм аа. Яг юу гэлэх гээд байгаа. Нийгмийн бодлогод эдийн засгийн асуудалж байгаа, хууль зүйн асуудалж байгаа маш өргөөрөөтэй асуудал ахгүй. Бид хэд энийг л халамж, нийгмийн даатгалын шимтгэл, эрүүл мэнд гэж ойлгоод байгаа болохоос биш бас их ерөнхий том агуулга байхгүй. Тэгэхээр би өнөөдөр парламентын төгөлдөр шиг бас улсын хурлын дарга манлайлаад явж байгаа энэ үе дээр хүн төвтэй асуудлуудыг бид их ярьж байгаа. Хүний хөгжлийн хороо болгох одоо нэр томьёоны саналыг би одоо оруулж байгаа. Хүний хөгжлийн байнгын ороо. Хүний хөгжлийн байнгын ороонд магадгүй боловсролын асуудлаа ярьж урьж, нийгмийн даатгал, эрүүл мэндийн асуудлаа ярьж болох болов уу гэж би зүгээр хувьдаа бодож байгаа. Тэгээ энийг хэрэгцээ бас хилцэх шийдэгдээд ажлын хэсгаар бол бас анхаарч зөв үзээч нэр томьёоны үед бас ингэж болох уу бас хууль санаач гишүүдээс бас хэлээч гэж хүсэж байгаа. Хоёрдугаарт энэ байнгын ороонууд дээр яг эрхэлсэн сайдууд нь байхгүй нэг юм сонин тогтолцоо одоо хууль яваад байгаа юм аа. Би жишээ нь хууль зүйн эдийн засгийн байнгын ороонд орохоор манай эдийн засгийн байнгын ороон чи эдийн засгийн сайд байхгүй. Хууль зүйн байнгын ороонд хууль зүйн сайд байхгүй. Тэгэхээр 90 гишүүд өөрөө бас орж ирж бас асуудлаа бидэд уялдаатай ярьдаг байхгүй бол жишээ нь одоо өнгөрсөн цаг хугацаанд алтан гэр сайд баг энэ байнгын орооны хууль дээр суухгүй байгаа байхгүй. Ягаад гэвэл гишүүн биш. Бидэд угна сайдаас асуумаар байдаг. Тэгэхээр энэ асуудлуудыг шийдэх болцоо энэ дээр хөндөж орж ирсэн бол унийг хариулж өгөөч гэж хүсэж байгаа. За хоёрдугаар энэ өргөдлийн байнгын ороог шинээр байгуулах гэж байна. За өргөдлийн байнгын ороог одоо байгуулж байгаа тохиолдолд ер нь цаашдаа төрийн иргэдээс төрийн байгууллага албан тушаалтанд өргөдөл гомд гаргах тухай хуулийг бас нэг уялдуулж шинжлэх асуудлыг бас нэг авч үзмээр байна. За энэ хуулийн төсөл дээр нэг заалт дээр би бас жоох анхаарч үзээч гэж байна. Өргөдөлж гаргах чинь 18 насны хүрсэн хүн байна гэдэг. Иргэний эрх зүйн чадамжийн тухай асуудал байдаг. 16 наснаас дээшээ бол ерөнхийдөө бүрэн бус чадамжтай этгээдүүд өөрийн асуудлаараа бас өргөдөл гомдол асуудлуудаа энд тийм тавиа явах эрх нь нээлттэй. Тэгэхээр бас энэ тодорхой асуудлууд дээр насны хязгаарыг бас 18 гэж байгааг бас бид нэг 16 руу авч үзээд бас үзмээр байна. Эжин иргэдийн оролцоотой залуучууд бас яг зөв зүйл дээр ч юм уу өөрийнхөө асуудал дээр бас ингэж оролцох бололцоог нь бас энэ нас руу бас татаж авч өгч болно шүү дээ. Бас тодорхой боловсролын асуудлуудаар гэдэг ч юм уу. Тэгэхээр энийг бас зүгээр тодорхой агуулгын хүрээнд бас энийг нээж өгөх талаас нь бас анхаарч үзээч гэдэг зүйлийг хэлмээр байна. Тэгээд ерөнхийдөө 3 асуулт асуучлаа л гэж ойлгож байгаа. Тэгээд зарчмын хувьд дэмжиж байгаа. За хууль зүйн ажиллагчаас Аюуши Ариунзэ гишүүн хариулт өгье. За сайн зэрэг гишүүн зарчмын хувьд дэмжиж байгаа талархаж байна. Ер нь бид байнгын парламент байгуулагдсанаас хойш яг энэ үндсэн 7-8 байнгын хороотой байсан. Тэгээд дийлэнхтэй бол яг нийгмийн бодлого гэдэг нэрээрээ явж ирсэн түүхтэй юм аа. Жишээлбэл 92-оос 96 онд за яг хүн ам зүй, эрүүл мэнд, хөдөлмөр, нийгмийн халамжийн гэсэн одоо ийм томьёололтой байсан байна. За үүний улмаар 96-аас 2000 онд нийгмийн бодлогын болж 2000-аас 2004 онд нийгмийн бодлогын хിവэрэ байж за 2004-өөс 2006 онд нийгмийн бодлогын гэдгээрээ явж 2006-аас 2008 онд нийгмийн бодлого боловсрол соёл шинжлэх ухааны гэх мэтчлэн одоо яг нийгмийн бодлого боловсрол соёл шинжлэх ухааны гэдэг энэ салбараараа сүүлийн ер нь 30 жил явж ирсэн юм түүхтэй. Яг хөө мэдээж одоо нийгмийн бодлого гэдэг маань өөрөө мэдээж л нөгөө хүний хөгжлийн асуудал мөнөөс мөн учраас яг одоо хүний хөгжлийн байнгын хороо гэдэг нэршлэр нь явуулах саналыг бол ажлын хэсгийн хүрээнд гаргаад гишүүд маань бүрийн эрхийнхаа хүрээнд санал хураагаад явж болохын хувьд бол болно. Зөвхөн үндсэн явж ирсэн зарчмын хувьд бол эдийн засгийн асуудал гэдэг ч юм уу, нийгмийн асуудал гэдэг ч юм уу энэ өөрөө нөгөө шинжлэх ухааныхаа хувьд хилэгдэж ирсэн ийм уламжлалт томьёолол учраас үүн дээр одоо бас хууль санаачлагчдын хувьд бол яг нийгмийн бодлого соёл шинжлэх ухааны одоо байнгын хороогоор орж ирсэн байгаа юм аа. За өргөдлийн байнгын хорооны хувьд бол яг насанд хүрээгүй одоо хүүхдийн асуудлын одоо өргөдлүүдийг авдаг байх эрх зүйн зохицуулалтыг хэрхэн яаж хийж болох вэ гэдэг асуудал бол яг л одоо нөгөө хүүхдүүдийг
бүрэн эрхтэй гэж үзэх юм уу үгүй юм уу, хүүхдийг хэн төлөөлөх вэ гэдэг ийм асуудал бол бас хууль эрх зүйн хувьд бол бас яригдана. Гагцхүү одоо иргэний одоо хуулиар ч гэсэн тэр насанд хүрсэн гэдэг юм уу, одоо хууль зүйн чадамжтай болох гэдэг юм уу, яг энэ агуулгаараа бол бас энэ насны хязгаар тавигдаж ирж байгаа юм аа. Нийтийн өргөдлийн цахим системээр тоон гарын үсгээр баталгаажуулж бас одоо и системээр ордог учраас яахын арга одоо бас насанд хүрсэн хүн байдгаа гэдгээр бол бүртгэгддэг. Ийм Монгол одоо систем хүртэл өөрөө бас 18 нас хүрсэн хүмүүсийг бас бүртгэгдэг шүү дээ. Үүндээ бол бас гол өөрчлөлт нь байгаа юм. За 3 дахь асуудал нь болохоор ер нь өргөдлийн байнгын хороог сэргээж байгаатай гэлөө эсвэл боловсролын байнгын хороог яагаад одоо тусад нь байлгаж болохгүй вэ гэдэг ийм асуудлыг дэвшүүлсэн шиг санаж байна тийм үү. Ер нь манай одоо байнгын хороодын ачааллыг аваад үзэх юм бол 25 гишүүнд хамгийн дээд одоо хязгаар нь 25 гишүүнтэй байх байнгын хороод байгаа бол яг одоо манай нэг боловсрол соёл шинжилгээ ухааны спортын байнгын хороо бол 15 гишүүнтэй. За нийгмийн бодлогын байнгын хороо бол 21 гишүүнтэй. За хуралдсан давтамжийг аваад үзэх юм бол бусад байнгын хороодтойгоо харьцуулахад бас Би сайн зэрэг шүү хоёр зүйл нэмээд хэлээд өгчээ. За нэгдүгээр яг боловсролын буюу нэг асуудлаар дагнсан байнгын хороо байгуулагдаад явахаараа их хурлын нийт үйл ажиллагааны явцад ачаалал багасаад байгаа юм. Дагнцаа одоо жишээ нь ажилтны дөрвөлжилтийн байнгын хороо гэж асуудал ярина. Жилдээ 1-2 удаа л хуулийн төсөл хилцсэн тэр байнгын хороо. Тэ? Захим гээл тэгэхээр жилдээ 1-2 удаа л хуулийн төсөл хилцээд ингээд нэг олон байснараа байнгын хороодын үйл ажиллагаа сайн биш. Тарамдаад бүтээмж илүү муудаж байгаа. Яг өөртөө чинь санал. Тэгэхээр илүү их тийм цомхон байх нь зүйтэй. Боловсрол, соёл шинжилгээ ухаан, спорт, залуучууд, нийгмийн бодлогын асуудлууд нь өөрөө нэг байнгын хороонд яриалагдаад тухайн жилдээ магадгүй уян хатнаар аль бодлогыг илүү тавих вэ гэдгийг улсын хурл шийдвэл тодорхой дэд хороодыг нэмээд байгуулад явдаг хэлбэрээр явах юм бол улсын хурлын үйл ажиллагаа оновчтой болох юм байна. Жишээлбэл энэ орж ирсэн төсөл дээр шинжилгээ ухааны асуудал хариуцсан дэд хороог анх удаага улсын хурл байгуулах гэж штэ. Шинжилгээ ухаанаа голчилж үзье гэдэг дэд хороо ингээд ороод ирж. Нэг дэх асуудал нь энэ байгаад. Хоёрт нь бас энэ байнгын хороодын үйл ажиллагааг сайжруулах гэдэг шаардлагыг гишүүд их тавьж байгаа. Тэр нь хоёр агуулгаар тавьж байгаа. Нэгдүгээр нь болохоор нөгөө шийдвэр гаргалт сайн байх ёстой буюу байнгын хорооны шийдвэр гаргалтанд олон гишүүн оролцдог байх ёстой. Нэг дэх асуудал. Хоёр дахь асуудал нь улсын их хурлаас нэг зүйл дээр анхаарал хандуулж байгаа шүү дээ. Би өөр ийчээ зориуд хэлье. Саяхан төрийн аудитын байгууллагын дарга шинээр томилогдож очоод аудитын байгууллагын бүтцийг шалгаад үзсэн чинь аудитын байгууллагад орон даяар нийт 700 хүн ажиллаж байна. Ойролцоогоор. Тэгсэн нийт ажилчдын 50 хүрэхгүй хувь нь аудитор. Бас 50 хүрж байгаа хувь нь захиргааны албаагч болчихж байгаа байхгүй. Гэтэл тэр аудитын байгууллага уул нь аудит хийх зорилготой байгууллага байгаад байдаг. Тэгээ шин дарга өөрчлөлт хийгээд нийт ажилчдынхаа 75-аас 80% нь аудитор болгоод 20% захиргааны албан тушаалтан болгож байгаа. Яг энтэй адилхан энэ улсын хурлын байнгын хороодын тоо цөөрөд ирэнгүүт байнгын хороодын ажлын албаны бүрэлдэхүүнийг сайжруулах гэж байгаа. Одоо бол 2-3 референт ажиллаад ажлын ачааллаа дийлэхгүй байгаад байгаа бол байнгын хороо болгон тусдаа нэг тийм ажлын алба маягийн дороо иж нэг 5 хүний бүрэлдэхүүнтэй мэрэгжилтэнгүүд нь ажилтдаг болгож өгье гэж. Тэгэхээр нөгөө байнгын хорооны шийдвэр гаргалт чинь нэгдүгээрт олон гишүүн оролцоо шийдвэр гаргаж байна. Хоёрдугаарт ажлын чанар сайжрах боломжийг бүрдүүлж өгч байгаа гэсэн. Ийм агуулгаар явж байгаа шүү гэдгийг бас нэмэлт тайлбар болгож хэлье. За сайн зэрэг гишүүн тодруулжсэн. За хариултууд өгсөнд баярлалаа. Тэгээ бас олон нийт ч гэсэн энэ мэдээллийг аваасаа гэж хүсэж байна. Хоёрдугаарт би бас одоо хуулийн төслийг хилцэхэд ажлын хэсэг байгуулалт орж ажиллах санал байна. Тэгээд хүний хөгжил одоо нийгмийн хамгааллын байнгын хороо гэдэг юм уу, social protection гэдгийг бидэд яг агуулгаар нь оруулаад ийм саналуудыг бас дэмжиж одоо бас анхаарч үзээрэй гэж хүсэж байна. Хоёрдугаарт эрхэлсэн сайдууд маань яг тухайн байнгын асуудал эрхэлсэн байнгын хороондоо гишүүнээр байдаг энэ асуудлыг энэ удаад хөндөөд нэг ярилцаад үзээч гэж хүсэж байгаа. Жишээ нь хууль зүйн сайд, хууль зүйн байнгын хороонд баймаар байна. Эдийн засгийн сайд, эдийн засгийн байнгын хороонд байдаг баймаар байна. Энийг одоо бас анхаарч үзээрэй гэж хүсэж байгаа. Тэгээд өргөж гомдлын хуулийг ч гэсэн энэнийг дагуу уялдуулаад бас шинжлэх ажлыг бас ярилцаж хийя гэж бодож байна. Яг зөв сайн зэрэг гишүүнтэй тий. Ариун зай дарга ийм юм. Хуучин нөгөө нэг байнгын хороонд чинь нэг 12-3 хүн харьяалагдаад шийдвэр гаргалт нь 5-аас 6 улсын хурлын гишүүн байнгын хороон дээр дэмжсэн санал өгөхөд асуудал шийдэгддэг байсан.
Тэр үед салбар хариуцсан сайд байнгын хороонд байх нь буруу гэж үздэг ус. Ягаад тэгэхээр салбараас оруулж ирсэн асуудал дээр цөөхөн гишүүнд лобби хийж шийдвэр гаргалтанд нөлөөлөд байна гэдэг асуудал хөндөгдөж ирсэн. Одоогийн өөрчлөлтөөр байнгын хорооны гишүүдийн тоо 29 болчихж байгаа. Багтаа. Тэгээ энэ тохиолдолд салбар хариуцсан сайд байнгын хороонд ороход бол буруутгах зүйлгүй болов гэдэг нэг дэх асуудал. Хоёр дахь нэг чухал зүйл нь сайн зэрэг гишүүн. Хуучин өргөдлийн байнгын хороотой байгаад татан болгож үтсэн шүү дээ их хурл. Ягаад тэгэхээр өргөдлийн байнгын хороо иргэдээс ирсэн өргөдлийг мэргэжлийн байнгын хорооны урдуур орж төрийн байгууллагуудыг дуудаж асуудлыг ярьдаг болоод эхэлсэн. Энэ удаа өргөдлийн байнгын хороог шинээр буцааж байгуулахдаа мэргэжлийн байнгын хорооноос зөвшөөрсөн тохиолдолд төрийн байгууллагыг дуудаж өргөдлийн байнгын хороо ажил явуулах боломжтой хэлбэрээр томьёолж оруулж өгч байгаа юм. Тэгэхээр энэ нөгөө нэг төрийн ажилд ямар нэгэн байдлаар нэмэлт хүндрэл учруулахгүй байх нөхцөлийг хангаж өгч байгаа гэсэн ийм ойлголт байгаа шүү гэдгийг бас хэлье. Нэршлийн хувьд бол зөвл байна. Бас биднээс цаг үеэ хөгжлөө дагаж нэршлээ сайжруулж явах бас учиртай. Энэ дээр та бүхэн маань байнгын хорон дээр хэлцэгтэй асуудлаа яриад явах нь зүйтэй хаа гэж бодож байна. За улсын хурлын гишүүн Дөврийн иргэдэл